Баярлалаа. Энэ төрийн бодлого тогтворгүй нэгэн нэгийгээ үгүйсгэснээс болж асар их зардал, хөрөнгө, цаг, хөгжлийн болцоо алдаж байгааг ойлгож байгаа. Тэгэхээр ийм хууль засгийн газарт чиглэлд өгсөн тогтоол баталж байгаа. Би цааш санааг нь ойлгоод байгаа бол яг Ганбаатар гишүүн шиг бодит амьдрал дээр энэ маань хэрэгжих үр дагавар ямар байна л гэж эргэцүүлж бодоод сууж яана л та. Жишээ нь хуулиар зохицуулдаг асуудлууд байна. Яагаад ч хуулиар зохицуулж чадахгүй гагцгүй улс төрийн соёл, ёс зүй энэ өргөсөн тангараа ухамсарлах, тэгээд бусдын үгийг сонсох, хамтарч зөвшөлдсөж шийдвэр гаргаж сурах гэдэг энэ улс төрийн соёлын асуудлууд чинь хуулиар зохицуулагдахгүй л дээ. Чинь их хамгийн дараа сая нэг хөтөлбөр нь 5 жилээр гарцсан, нөгөө хөтөлбөр нь 4 жилээр гарцсан юм чи одоо нөгөө үлдсэн шин засгийн газар нь үлдсэн 1 жилийнхээ хөтөлбөрийг хэрэгжүүлэхийг бид нар шаардаж байгаа гэж хэцүү л дээ. Чинь сонгуул болцсон аль нэг нам нь мөрийн хөтөлбөрөө хөгжлийнхээ үзэл бодлоо танилцуулсан, тэрийг ард түмэнд дэмжсэн байж хахад эн чинь нөгөө улс төрийн нам чинь өөрийнхөө бодлогыг хэрэгжүүлнэ шүү дээ. Тэгээд бид нар хөгжлийн урт хугацааныхаа бодлогыг 30, 20, 30, 40 жилээр улсын хурлаар баталчлаа л гэж байгаа юм. Тэгээд үнэхээр улс төрийн бүх хүчнүүд орч 100% санал нийлж тэр чинь батлахгүй бол мэдээ зөрөлдөх юмнууд гарна шүү дээ. А тийм зөрөлдөх юм гарч байгаа учраас бодлогын хөгжлийн асуудлаар улс төрийн намууд санал зөрж улс төрийн сонгууль болж тэнд ялагч ялагдагч нь тодорч байгаа учраас би чинь бид нар парламентийн арчлал гэж хэлээд байгаа шүү дээ. Тэрнээс нэг нам нь 50 жилийн төлөвлөгөө баталчаад дараагийн гарч ирсэн улс төрийн хүчнүүд нь тэр төлөвлөгөөг ил хэрэгжүүлэх үүрэгтэй байх юм бол энэ сонгуул явагдах тухай асуудал байхгүй шүү дээ. Зүгээр нэг намын бодлогыг за бүмцтэй байх. Тийм ээ, бас мөн хөрөнгө гишүүний хэлж байгаа тас зарим талаараа санал нэгдэж байгаа. Бүх харилцааг бид нар хуулиар зохицуулж чадахгүй. Ёс зүй, хим химжээ, зан заншлаар зохицуулдаг олон харилцаа байна. А тэгэхээр бид нар нэрэсвэл өнгөрсөн 30 жилийн дүгнсэн шүү дээ. Улсын хараа 2005 урт хугацааны хөгжлийн бодлого хэрэгтэй. Тэгээд өнгөрсөн 30 жил дээр аль нэгэн нам, аль нэгэн улс төрийн хүчин гэж буруутгахгүйгээр ерөөсөө бид бол алдчихсан алдаа юм байна. Энэ алдааг засах ёстой юм байна. Ингийн тулд үндсэн хуулиндээ ийм заалтууд оруулах ёстой юм байна. Оруулсан. А энэ хүрээндээ бид нэр шинэ одоо алсын хараа урт хугацааны хөгжлийн бодлоготой болсон 30 жилийн за мөн одоо энийг зохицуулах одоо хуультай болсон урт дунд богино хугацаа хооронд нойлдуулах төрийн одоо бодлогыг одоо салбар дундын бүс орон нутгийн улсын үндэсний хэмжээний гэж энэ асуудлыг шийдсэн. Яг үүнтэй холбоотойгоор төрөн Ганбаатар гишүүнч асуусан 19 дугаар зүйл дээр байж байгаа. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримтчд ямар тохиолдолд нэмэлт өөрчлөлт оруулах вэ? Нөгөө ялсна болон гарч ирээд дураараа өөрчлөлт оруулахыг хориглосон. 19-3 дээр Монгол улсын ерөнхийлөгчийн болон улсын их хурлын болон тийм үү сонгуул орон нутгийн сонгуулийн үр дүн нь урт болон дунд хугацааны хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичигт нэмэлт өөрчлөлт оруулах үндэслэл болохгүй гэж заагаад өгсөн. За мөн одоо 19-1-2-3 дээр тийм үү яг тодорхой ийм гурван үндэслэлээр энэ Монгол улсын төрийн бодлогын одоо хөгжлийн бодлогын бичиг баримтууд өөрчлөлт оруулж болно. За жишээлх юм бол нэг дээр нь хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийн хэрэгжилт хийсэн хяналт шинжилгээ үнэлгээ аудитын дүгнэлт зөвлөмжөөр түүнд одоо өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлагатай нотлогдсон байх. Гадаа дотоод орчны нөлөөлөл хүчин зүйлс шалтгаалан улсын эдийн засаг нийгэм төсөв санхүү нөхцөл байдал өөрчлөгдсөн байх. За мөн одоо үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн одоо 2-р хэсэг заасан онцгой нөхцөл бий болсон байх. Гэт их ерөөсө 3 тохиолдолд энэ бодлогын бичиг баримтуудыг өөрчилнө. А бус тохиолдолд өөрчлөхгүй гэдгийг хориглоод хязгаарлаад өгсөн. Ийм байдлаар л бид нар одоо энэ ганцхан энэ хуулийг амжилтруулад нэг хэрэгжүүлээд сурчих юм бол цаашд нэг шин жишг тогтчих гээд байгаа юм л гадаадын улс орнуудын сайн жишг бидэнд тогтох гээд байна. Мөн хөргөлш өнөөг нь тодорлоо. Бид цаг төвшөндөө би наадхач ил яриад байж штэ. Бид нар 30 жилийн 40 жилийн төлөвлөгөө нэг улс төрийн хүчин олонхоороо баталчаад байхад дараагийн улс төрийн хүчин сонгуулиар гарч ирчээд наадхи чинь өө тимэт одоо нөгөө улс төрийн хүчин хэрэгжүүлсэн юм да хууль юм да гэж явахгүй шүү дээ. Тэр чинь сөржил энэ үгтэй санал зөрж ийна гэж хэлжэл тэр чинь сонгуульд ялж гарч ирж байгаа шүү дээ. Тэгэд энэ хуулиар зохицуулдгүй асуудлуудыг биш дээ. Хатуурхаад ингээд бүр үндсэн хуультай зааж өгөөд ахлаар юм цогт төшөнө. Миний болгоомжлоод байгаа бид нар үндсэн хуулиа хэвлэгжүүлээд байгаа байхгүй юу?
үндсэн хуульчийн их уян хатан олон жил хэрэгжих болцоотой юм залтуудтай байх ёстой шүү дээ. Тэгэхгүй нэг намын батлсан бодлогыг л тогтвортой хэрэгжүүлдэг үндсэн хуулийн заалт тавьчаад тэрийг сүлд нь өөр улс төрийн хүчин гараад ирэхлээр үндсэн хууль зөрчлөө гэдэж болохгүй шүү дээ. Дээр нь энэ дээр өшөө арай жоохон тогтвортой гэх юм уу соёлтой цэвэрхэн аргууд байгаа маа. Жишээ нь улс төрийн хүчний батлсан мөрийн хөтөлбөрөөс илүү энэ сангийн яам зөвхөн санг Зоолхон гүшүүн Норвийн алтан уу гэдэг